За сумасхан өнөөдөр хэлүүлээ юм. Паркур map-ийг тоглоно. Тийм, паркур байна. За тэгэд ийм их юмтай юм байна. За тэг олон нэг юм яриад тах. Шууд бичлэг рүү гарцгаа. Энд нэг чист байна. Зэн чистэн олгоч. Зэн нэг 64 64 алтай илүм тэгэд хоёр зас тэнийг ботл мотл нэг тиймэрхүү юм байна. Нэгээр одоо яах юм бэ? Мэдхгүй, сайн мэдхгүй байна. Намайг чахац. Зэтэй явж үзнэ. Явж үзэх эхлээ говцаа амсуутгий. Энэ говцаар юу яах юм бол? Намайг хийч. За. Үсэр. Энэ бас хурдтай үсрэх юм арчлаа. Ушууд энэ юм амгийн өөхгүй юм уу? За за бичээр. За. Хэд. Сүрээ. Сүрхүү. За зүгээрээ зүрх гэдэг. Зөв ялнаа. Сүрээ гарцаа гарцаа. Оо энэ ямар хэцүү юм бэ tie. Шитэнш левел 1 штт. Энийг бүр амар их үтэй гэсэн. Оо энэ яхат юм бэ? Шифт дарж чи яах юм? Алим мэдчих зү. Хурд мурд нэмж магадгүй алим мэдчихвэл. Оо. What the fuck? Гарчлаа. Одоо ийш үсэр. Нулаан руу. Энэ юу энэ чекпоинт юм? А тийм энэ чекпоинт нь. Хөөхөн чекпоинт. Дарааны үе слайм юм уу? Итгэж арай барахгүй юм шүү. Оо, арай барахгүй. Ой, юу вэ? Юу вэ? Чи арай барахгүй юм шүү, тэ? Чи үсрэх хүрхгүй юм шүү дээ. Холоос үсрэх юм уу? Шифтээ дарж аваад. Оо! Оо, энэ ч юм болохгүй шүү дээ. 2000 years later. Энд дор юу ийд? Энд ийд юм уу? Энэ дээр аяга тийш гарах юм уу? Одоо ойлгоцсон. Одоо өхийд үү. Ёлоо. Энд дээр үсрээ дээшээ гарах байсан юм байна. Би ойлгосон. Level 2 үсрээ боломжтой юм байна, боломжтой юм. Болох юм байна зөө. Европын барахгүй байна яах вэ? Гарах л ёстой шүү дүүн. Гаа. Оо. Пан. Гарахгүй ш, би гарч чадахгүй юм. Га. Тоо сүрч нэмэр үүлдэ тээ, слайм өвч. За, сайхан ийш үсрэ. Энэ тоор бас нэг хитэн барка урах шүү штий. Эт нэг яа тиймэ яа жоохон тутлаа сая жоохон тутлаа заа гараач тэ би хурдан гүйж гарч ирэх юмсна сая тэлхийсэн биш усрээ э гарц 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 шүү ёо сая гарсан бүр хоёрыг даваад бүр гулгаа тэгээд ойгоод гулгаа явчлаа. Сая өгн би гарсан. Боломжтой юм байна. Яач вэ? Яач ус идэмж авсан уу? Боломжтой юм байна уу гэн. Боломж байгаа л юм. Паркур их дайжгүй юм. Гэтэ бас тэнг би паркур ихтэй муу л та. За жоохон паркур хий сурахгүй бол бас болохгүй яс. Пан. Ухэш 30 сабскрайб үрсэн. Йоо гарсан шүү. За зав ээж, за 50. За 50 зөө. Хамгийн гол нь та Дэймо паркаур та. Их мо. Зээ тэг өнөөдрийн бичлэг дууслаа. Таалагдсан бол лайк дараа, сабскрайб дараа. За тэгээ дараагийн бичлэгээр уулз. Хаа, гараад ирсэн.
Олц цаа баяр та.